Энэ дулааныхын энэ нэг жоохон энэ нэг горимоо өөрчлөөд 9 сарын 15 8 юу 5 сарын 15 гэдгээ одоо нэг жоохон өөрчилчмөр байгаа даа. Тэгэхгүй болохоор энэ цаг агаартайгаа уялдуулахгүй болохоор одоо ингээд бүхэл газар одоо ингээд хэцүү байдалтай болчхоод байгаа. Ер нь энэ бол болно л доо. Болно. Яагаад тэгэхээр 9 сарын 1 гэхэд бол сургууль завсарлага ороход бүх халаалтыг бол үхэж бол болно. Тэр үетэл Европод ч гэсэн одоо хүйтэн одоо бороо ороход 100 хүртэл дулааны нууд тохируулдаг шүү дээ. Тэрүүнтэй адилхан яг энийг ингээд тохируулахгүй бол яг нэг хэсэгхэн одоо нэг 8 сарын 15-наас 9 сарын 15-ны хооронд нэг цаг агаартайгаа ослуулж хийхгүй бол бүүн өвчлөл гарч ирээл одоо жишээлбэл энэ танхимд байж байгаа хүмүүс хүртэл даарчихсан сууж шít. Тэр энэ горимоо нэг жоохон өөрчлөөд яг энэ нөгөө цаг агаартайгаа яаж уялдуулж нөхцөл байдалтайгаа уялдуулж бас ажилламаар байна гэсэн юм санал байгаад байна.